тавь. За баярлалаа. Хуулийн төсөлд бол саналын хуудсыг машинаар тоолно. Автомат машинаар тоолно гэж орсон юм байна л да. Тэгэхээр зарим орны улс орны туршлагаа зүсгэхэд сонгогчдын саналаар бол гараар тоолж болно, машинаар ч бас тоолж болох тийм туршлага байдгийн байна л да. Ялангуяа манай улсын хувьд бол хөдөө зарим сум багуудад бол ингээд 100-аас 200 сонгогч байдгийг. Тэдний гараар тоолоход 20-30 минут зардаг л да. Ийм нөхцөлд эдний бол заавал ер нь машинаар тоолж явах шаардлага байна уу? Тийм учраас хуулийн төсөлд гараар буюу машинаар тоолж болно гэж сонгогч ихтэй газрыг бол машинаар тоолоод хөдөө тийм газрыг гараар тоолчих болохгүй юу гэсэн нэгдүгээр асуулт байна. За хоёр дахь нь бол машинаар тоолсны дараа хүмүүс одоо маргаан гаргавал гараар тоолж тэрийг нотлох уу гэсэн хоёр дахь асуулт байна. За гурав дахь нь бол энэ оны төсөвт бол энэ машиныг авахаар нэлээд мөнгө суулсан шүү дээ. Тийм учраас сонгуулийн хорооноос асуухад тэр тоолох машины талаар ер нь одоохондоо сонголт хийсэн болов уу гэсэн гурав дахь асуулт байна. За дөрөв дэх нь бол яг өнөөдрийн хуулийн тогтцоогоор бол улсын хурлын сонгуул, орнотгийн сонгуул бол хамтдаа явахаар ингээд байдльтай байгаа. Ер нь энэ талаар цаашдаа хамтдаа явах нь зөв, ер нь салах нь зөв гэсэн ер нь тодорхой санал бодол байдаг юм болов уу гэсэн юм хэдэн асуулт байгаа. Баярлалаа. За. За, энэ дарга харуулъя. Дараа нь лувсан жав дарга харуулна. Энэ хуулинд сонгуул санал хураалтыг одоо автомат машин ашиглан явуулна гэсэн ийм заалт орж байгаа. Алилахаар их байна уу, цөөн байна уу, автомат машин нэг л засшин баримтлах зүйтэй гэж гэсэн агуулга энэ хуулинд бол одоо энэ төсөл туссан байгаа. Цөөхөн үнэтэй газар нь гараар, олон үнэтэй газар автоматар тоолно гэсэн юм байхгүй. Нэг зарчим, нэг аргачлал, нэг л юмараа явагдах ёстой гэж үзэж байгаа. Зүгээр ер нь бодлын гарлаа гэж бодоход тэрийн дараа нь заавал гараар тоолно гэсэн заалт ч бас байхгүй. Одоогоор бидний танилцуулж байгаа тоолох машинуудын одоо характеристик хэмээн дэ үзүүлэлтээс үзэхэд бол бүр үнэхээр одоо гарцаагүй тохиолдол маргаан гараад бүр болохгүй боллоо гэж бодоход тэрийн гараар тоолох боломж бол бий. Яагаад гэвэл цаасан дээр тэмдэглэлээ хийчихээ тэрүүнийгээ машинаар уншуулад тэр нь өөрөө цаасан их нь ингээ үлгэж байгаа учраас маргаантай асуудал гарвал бол тэгэд тоолох боломж бий. Хуулинд заавал тоол гэсэн үг байхгүй. Ер нь зөв зохион байгуулбал машинаар тоолоход маргаан бараг гардаггүй юм билээ. Сонгуулийн ерөнхийлөгчөө энэ талаар хариулахдаа нэмж хэлэх байх. Нэлээ олон орны яг энэ чиглэлээр тэргүүгнээд явж байгаа улсуудын туршлагуудыг судалсан байдлаас үзэхэд машинаар тоолсноос болоод тийм сонгуульд нь маргаан зөрөөн гарч исэн юм бол бараг байдгүй мөлий. Тэгэхээр гайгүй болов уу гэж ингэж бодож байгаа. Сонгуулийн ерөнхийлөгч усан чиг дарга нэмээд өчигдөр өгөн манай төрийн байгуулалтын байнгын хорон дээр яг энэ сонгуулийн ажилд хэрэглэх автомат машинуудын тухай танилцуулга хийсэн. Энэ талаар лусан жив дараад нэмж танилцуулах байха. За, лусан жив. За, тэний харуулж. За, хамгийн сүүлч яас. Яг бол дараа. Улсын хурлын сонгуул, орнотгийн сонгуулийг хамтдны явуулна гэсэн тогтоол одоо байгаа. Тогтоол гэмт хууль байгаа. Тэгээд одоо хууль яахыг улсын хурл шийдэн дээ. За. За, скватер дарга. Бага хорооноо дарга. Харуул. Энэ дээр бол одоо яг ялан төлөнгөл хэлмээр байна. Яг орнотгийн хурлын сонгуулийн хуулийг ажил хийсэн гэж тусдаг байхгүй. Өндөр дараа байхлуусан улсын хурлын болон орнотгийн сонгуулийн хуулийн ажил хийсэн хэсэг нэг байгаа. А тэгээд өндөр дараа таарсан байж байгаа. Энэ эргэлтлэх хоногоос одоо энэ үндсэндээ энэ хурл дараа байхлуусан ажил хийсэн бид нар бол энэ хариуцлах асуудлыг өнөө маргаашгүй ингээд техникийн хувьд дуусгаад эргэлтлэх хоногт байнгын хороо ингээд дуусгаад хоёр намын бүлгийн тэр үндсэн асуудлууд үлдэн. Тэгээд тэр асуудлууд үлдчих учраас ер нь орнотгийн хурлын сонгуулийн асуудлыг ярих цаг бол болж байгаа.
тэмдэг төвөд эргэлт асуудал төр бол ер нь яг манай арцнавын бүлгийнхэн гэдэг юм арцнамаас бодлого болгоод иргэний тахим янз янз шуумаар бол хамт явуулна гэсэн одоогийн хуулийн заалт бол зөвөө гэдэг юм явуулчих шүү. Тэгэхээр энэ төрөл юм болохгүй. Энд би тахимд хэлэхэд 7721 мандат байгаа. 2,000,442 буюу 15,500 дэвшигдэв шин орнотгийн бүх шатны уралд. За тэгэл улс их хурлын сонгуулийн хамгийн бод 300 үс гэдэг юм уу? Эрх сонгуульд хэд байхын за ингээ олон байлаг 500 гэж бодоход 16,000 нэр дэвшигч оролцсон. За 16,000 нэр урд нь 300 хүний нэр дэвшигчээ саналыг тоолох асуудлаар асуудал үүссэн. За тоолох машин гаргалаа гэхэд тэр бас шин програм дээр сум дүүрэг, сумынх, дүүргийн, аймаг нийслэлийнх гэд шашатны хурлын төлөөштэй юм яаж тоолох юм. За тэр тоолдог юм хэлэх сонгуулийн нэг санал урах байран дээр өгдөн. Урд нь 17,000 сонгуульд эсхийн хаанд ажилтдаг байсан. За ямар ч шивсэн эх сонгуульд бол 20,000 одоо эсхийн хаанд ажилтдаг ажилна. Тэгэхээр 16,000 нэг төлөвчөөр хамгийн багаар 30-40 хүн штаб ажиллана гэж бодоход 500,000 сонгогчдод сонгуулийн штаб ажилтан болно. Сонгуульд оролцдог эхлэлийн сонгууль өндөр байна гэж бодоход 200,000 оролцсон. Тэрний тал нь сонгуулийн штаб ажилтнууд болно. А сонгуулийн үр дүн гарахад 16,000 нэг төлөвчөөр чинь 8,000 яриад л үлээ. Хүний өрөнгөө. Тэгээ 8,000 нэг төлөвчөөр 50 хүн байгаа дэмждэг 50 хүн байхад 400,000 сонгогч ямар нэгэн сонгуулийн үр дүн бол хүлээшөөрөхгүй байдал үүсэх магадaltaй байна. Тэгээ энэ дээр дотоод өргөж бийн дээр нэг ажил хийх шоуны үед ирэхэд батлах гэж байна. Ийм хасаатууд бол ярилцах хэрэгтэй. А тэрэнд нь одоо улс их хурлын гишүүд бүлгэд нэр бол бас байдаг хилээд ингээ явах хэрэгтэй болов. Ямар ч энэ асуудлыг бол ажлын эсхийн хувьд бол ярьж байгаа асуудлаа танилцуулна гэж бодож байгаа. За. За за одоо энийг нэг тушруулаад тэр дараа нь ярьцгаалт орон нутгийн сонгуул тэр юм аа нэмэт хэрэл баах юм л аваа хийчих. Тэр лсэн ч байруул. За. Дараа нь гоо ашиг ирүү болж байна. За, лсэн ч. За. За энэ төр энэ отоохон ирж байгаа юмнахаа нэг цаана гарга. За. Лосон жав. За бодлого гүшүүний асуултанд хариулъя. Аа ингэж. Сонгуулийн ерөнхий ороо их хурлын их хурлаас баталсан улс 2011 оны төсвийн тухай хууль заасны дагуу сонгуулийн автоматжуулсан энэ автоматжуулах техник хэрэгслийг сонгож шалруулах ажлыг хийсэн. Ингээд сонголт хийж сонгогчийн бүртгэлийн машиныг бол солонгосын компани үйлдвэрсэн машин, сонгогчийн санал тоолох машиныг Америкийн нэгдсэн улсын компани үйлдвэрсэн машиныг ашиглахаар сонгосон. Тэгээ энэ тухай шийдлээ төрийн байгуулалтын байнгын хороонд танилцуулсан. За машинуудын хувьд бол ер нь бол санал бол одоо мөрдөж байгаа болоод одоо хилцэж байгаа хуулийн төслийн хувьд бол бичгээр саналын хуудас байна гэдэг энэ заалт байгаа учраас бол саналын хуудас бол бичгээр үлдэн цаасан дээр үлдэгдэн. За цаасан дээр үлдсэн саналын хуудсыг сонгогч санал хураах машинд хийж тооллуулна гэсэн ийм зарчмаар бол энэ машиныг сонгосон. Тэгэхээр зэрэг бол машинд бол автоматар тоологдсон сонгогч саналын хуудсын дүн, за саналын хуудсын оптикал зарчмаар авсан зураг хадгалагдаж үлдэнэ. За үүний дээр саналын хайрцагт бол саналын хуудас нь өөрөө бас хадгалагдаж үлдэх учраас бол тэр саналын хуудсыг гараар тоолох боломж нь бол байгаа гэж үзэж байна.